Жусе өрий гэж ярьж байгаа. Тэр нь болохоор ингээд охин зарагдсан. За Японд болохоор айгүй том ингээд одоо асуудал тэгдсэн. Одоо энэ ингээд лайваар гарч ийн. Ингээд Fuji Therapy гэд Хон Кайша гэдэг одоо энэ нь болохоор нэг жил 6 сарын өмнө одоо юу гэх юм Японы юу гэх алдартай энэ Fuji Therapy нэг сэтгүүлчтэй ингээд бэлгийн явдалтанд ороод тэгээ тэр нь ингээ одоо юу гэх хүчирхийлсэн би дургу байсан гэж хэлээд байгаа байхгүй. Тэгээд тухайн үедээ тэр охин болохоор юу гэх мөнгө авсан, QSM авсан. Бидний доор нь Монгол мөнгөөр хэдвэ гэдгийг биччихье. Тэгээд юу гэх тэр нь ингээд QSM-аас илүү ингээ өөр хаяшаанд өгөхгүй зараад одоо юу тэр нөгөө нэг асуудлыг зарж байгаа байхгүй. Энэ угаасаа өөр ингээд өмгөөлөгч энтертэй явж исэн юм байлээ. Тэгээд тэрийг ингээд зараад одоо илүү мөнгөөр зарсан. Тэгээ нөгөө нэг унтсан залуу нь болохоор би энэ хэргийг хийсэн тэгсэн гэдгийг ингээд 100% хүлээн зөвшөөрсөн. Тэгээд би ингээд алдартай одоо юу гэх юм мэжин байхаас нэрээ татчихна гэж татгалцсан байгаа юм байлээ. Татгалцсан. Одоо Fuji Therapy хувьд бол ингээд бүх үйл ажиллагаа зогсооцсон, бүх ингээд юу яахгүй энэ бүгдөө байхгүй болсон. Энэ телевиз ингээд цаашаа байхгүй юу гэдэг бас ийм асуудал яригдж байгаа. Энэ телевиз нь болохоор Японд болохоор бас топ хийдэд ордог телевиз. Энэ ингээд өмгөөлөгчтэй хэрэг болохоор одоо ингээд Японы бүх телевизүүд ингээд ирсэн одоо ингээд лайв хийгдэж байна. Энэ хэргийг ярихдаа болохоор хэрэгээр ингээд асуудлыг ингээд шалгаа явж байгаа. Ийм хэрэг болсон байгаа.